хууль байгаамаа. Энэ дээр 7 жилийн өмнө даваасан гүшүүн, боловсруулсан гүшүүн бид гурав энэ хуулийн санаачлаг гаргасан банкны мафиудад үнэндээ дээрлүүлжсэн да биднес. Тэг өнөөдөр одоо энэ хууль хэлэхэд 100 жилийн өмнө бидний өвөгдөөс хувьсгал хийхдээ мөнгө хүлэгчнээс Монголыг аврыг гэж хувьсгал хийсэн. Одоо 100 жилийн дараа одоо та нар ширэн дугуй номыг үзэх юм бол шин түүхийн номон дээр манжин үеийн мөнгө хүлэлт 21% байсан. Одоо тэрнээс илүүгээр бид мөнгө хүлэлтэн дээр шаналт зовж байгаа. Тэгэхээр энэ хуулийг дэмжиэд миний одоо зарчмын зүгтээ санал юу вэ гэвэл хувьсгалыг ер нь хурдан хийн эсвэл удаан хийн л гэж байгаа шүү дээ. Зөв зөвлийг удаан хийх юм бол бас буруу болдог. Тэр шиг энэ Иран яг ийм хуулиа 3 сар баталсан. 3 сарын дотор хэрэгжүүлсэн. Солонгос 6 сар, Тайван 6 сар. Тэгэхээр энэ монопол банкуудын дур зоргоо ашиглалтыг олон нийтийн өмч болох энэ хуулийг 6 сарын дотор хийгээч. Миний санал бол энэ одоо 21 оны 6 дугаар сарын 1-ний дотор энийг хэрэгжүүлэх хугацааг нь гаргаач. 22, 23 он гэдэг бол арай дэндүү хол байна. Дахиад банкны мафиуд орж ирэл наадхаа чинь нэмэлт өөрчлөлтөөр хойшлуулаад яваад ах ийм хандлага үүсчнэ. Энэ хугацаан дээр нь анхаараач. Товчхондоо бид мөнгийг 100 төгрөгийг 126 төгрөгөөр зардаг ард түмэн шүү. Энэ дээр зовдөг ард түмнийг аврыг гэвэл хугацаа нь хурдан байх хэрэгтэй. Энэ бүх хугацааны асуудал дээр та нар харин нааштай шийдэж өгч дэмжээсэ гэсэн юм байр сууриа. Өөрийнхөө зарчмын зүрхтэй саналаа дэмжиж үг хэлж байна. Тэг банкны нийт төрмийн сангийн 3.6 нийт төрмийн сангийн 3.2/6 би уучлаар алдчихсан байдгүй. Тэрний 20% тоолботой гэж нэг 500-аас 700 тэрбум төгрөгийн хувьцаа арилжаа л гэдэг нь тооцож байгаа. Харин миний тооцоогоор бол 900 тэрбум хүрч магадгүй. Тэгээ ийм их мөнгө энэ ковид цар тахлын үед худалдаа авах чадах хүчин чадал энэ 6 сарын хугацаанд тэг бүх банкуд ингээд хувьцаагаа зараад эхлэхээр энэ чинь өнгөөд энэ төр болно. Дангаа бол энэ 23 хойшлуулах хүч. Тийм учраас асуудлын үед бол ийм 6 сарын төр хэрэгжих боломж бол магадл эдийн засгийн хувьд бол хэцүү байж болно. А энэ дээр за ингээд санал оруулах юм. Энэ дээр хамгийн гол нь тийм учраас дэмжих боломжгүй байгаа маа уучлаарай. Энд чи гэж бодтой уйлдахгүй. Эдийн засгийн чадвархаа цар тахлын үеэ тооцох хэрэгтэй байна. За ингээд гол би нэг ганцхан юм гүйцээгэд хэлэхэд амар төвшин мэтээ одоо ингээд залуу зоригтой гишүүдийг эсэргүүцэж энэ банкны мафиуд бол нэр аимшигтайгаар давталж байгаа. Яагаад урд нь яриагүй? Яагаад яг энэ цаг үедэр давталж байгаа юм бэ? Тэгээ залуу гишүүдэд хандаж хэлэхэд хайрлах нэр хүндгүй утлаа балбуулна гэдэг жинхэнэ улс төрчийн хараа иргэжлээ шүү. Өнөөдөр энэ дээр энэ хуулийг цөмөрөө батлуулахын төлөө хэрэгжүүлэхин төлөө тууштай ажиллах ёстой гэдэг юм байр суурийг бас илэрхийлэх ёстой. Хамгийн гол юм энэ Ганбаатар гишүүний микрофон засварчлаа нэг. За Ганбаатар гишүүний саналыг дэмжиж байна. Чухал хууль баталж байгаа.